Улс их хурлын дарга ирэх мөшөөд Монгол Улсын засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 17-ны өдөр Улс их хурлын дүрэн мэдүүлсэн коронавирус халдвар COVID-19 цар тахлаас өрсөн сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн үжил баримтлалыг хэлцэх хэсэг асуудлыг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2020 оны 12 дугаар сарын 22-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед Улс их хурлын гишүүн Бадилхан, Наранбаатар, Алтанхуйг, Ганбат, Дэлгэр сайхан, Сэргэлэн нар асуулт асууж хариулт авсан. Улс их хурлын гишүүн Алтанхуйг хуулийн төслийг ойлгомжтой байдлаар томьёолж бичих, хүнд цаг үед шаардлагагүй оронтоо нэмэх асуудалд анхаарах, Улс их хурлын гишүүн Батэрдэн хуулийн төслийг дэмжиж, хөл хорионы үед баримтлах дэглэмийг чанд сахихын зүйтэй, Улс их хурлын гишүүн Сэргэлэн эрсдэлтэй нөхцөлд ажиллаж байгаа ажилтан албан хаагч нарын амь нас эрүүл мэнд нийгмийн баталгаанд анхаарч, төрийн тусгай албан хаагчдын нэгэн адил зэрэгэлтэй болох зэрэг саналуудыг тус тус гаргасан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хуулийн төслийн үзэл баримтлалыг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улс их хурлын эрхэм гишүүдээ, коронавирус халдвар COVID-19-ийн цар тахлаас өрсөн сэргийлэх, тэмцэх, нийгэмд эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гамшаас хамгаалах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлцэх хэсэг талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.